Зорим мэндийг үргэ. Тэгээд дуугаар тоглол видео кастын эхний дугаар гэдэг эхлэхэд бэлэн болоод байна. Тэгээд ямар ч гэсэн эхний дугаар төрөлцөн ирсэн. Томи, сачра баяртай. Орим мэндийг үргэ. Баярлалаа. Аа, өрсөн тус түрүүдээ баярлалаа тий. За хамгийн лигийн хамгийн дуугаа тоглодог хоёр нэг өрсөн. Тэгээд ямар ч гэсэн одоо манай сагсан бөмбөгийг завсарлалцсан, NBA завсарлалцсан тий. Ингээд тоглох, бэлтгэл хийх, үзэх ингээд ийм юмгүй тий. Сагсны одоо тамирчтайгаа юу гэдэг сонирх сагсан бөмбөг сонирх хүүхд залуучууд бол 7 өнөрт нэгээс 3 удаа ч юм уу хардаг тий. Тэгээд сагсан бөмбөг сонирх хүүхд залуучуудтайгаа уулзах чадахгүй байгаа тий. Бас энэ хүү видео кастын зорилго байна тий. Хүмүүс одоо юу гэдэг санчрын фенүүд, томын фенүүд ингээд нийт Монголын ард сагсан бөмбөг сонирх хүмүүстэй бас ингээд уулзах байгаа тий. Ийм видео кастер болж байгаа тий. Таатай. За тийм ямар ч гэсэн одоо ийм том цар тахал та дэлхийд аяг хамраад явж байна. Энэ нь бол бас үнэхээр эмгэнэлтэй байгаа. Тэгэхээр гурлаа ямарсан эрүүл мэндийн яамныхаа заавар зөвлөмжийн дагуу ариутглаа хийчихээ. Ямар ч гэсэн бид гур бол масктайгаа орж ирсэн. Яг маска тайлцсан шүү. Эхлэхдээ маска тайлаа те бас хүмүүстээ дуу хоолойгоо ингээд цэвэрхэн сонсохын тулд маска тайлсан шүү. Гараа ариутгачээ. Хамбар уудын ариутгацсан та. За дахин гараачлаа. Сандарсан дээр хийх авчихгүй. Нэгчтэй метрийн яд сууна гэсэн шүү дээ. Одоо бид тэр жоо ойрхон суучаад байна. Айгүй. Тооч баг машин дээр ариутгахчтай юм байна. Тийм ба. Спрей таслаа. Ой нэг шүү. За гараач үзээ. За асуултанд орох зөвхөн болчихлоо. За түрүүгээ сонь сайхан хав таарсан гүш нэрээ тий. Надаа арчтай сони юмгүүдээ ажиллаа хийгээл хажуугаар нь бас бэлтгэл хийж чадахгүй одоо карантины үеэр чинь яа бэлтгэл хийгээд ихчихсэн. Харсна. Яг бол одоо мерсэр бэлтгэл үл хийж байгаа тийм. Чи хийхгүй байх ямар ч нөхцөл байдал байхгүй. Тэгээд бас зүгээр юм өмнө нь бол яг зүгээр биний дотоод бодол байсан л та нэвтрүүлэг чим спортын нэвтрүүлэг яг спортын цаана юу болдог тийм бас үзэх шиг төргийж гэдэг юм уу тиймэрхүү бодолтой явдаг байсан. Тэгээд яг юм карантины үе ихлээс анги бэлтгэл сургалтгүй болсон үед яг бас нэг видео каст хийгээд үзье тийм. Тэгээд бас энэ үзэгчтэй бас чөлөөтэй гоё. Өөрийнхөө тэр чи одоо эхний дугаарт нь орж байгаа юм шүү дээ. Тийм ингээд хоёр анхны дугаар. Хамгийн анхны дугаар тийм. Тэгээд хамгийн анхны дугаарт одоо яг итэхтэй тоглож байгаа хамгийн сайн хоёр тамирчин урьлаа тэг ямар ч миний урьлыг аваад бас намаагаа бодоод ирсэн тоёртой баярлаж байна. Юу 3-оос дээш бол бас ирэхгүй гэж бодож байгаа байхгүй. Яг юу гэлаа стандарт яг хангаж штэ. Тэг яг нэг 3-аа бүх за болвол гэнэ. За тэгэд яг энэ карантины үеэр тоёрын хувьд бэлтгэл сургалт болон одоо юу гэдэг хоолны тэглэм ч юм уу те үзэж байгаа хүмүүс маш их сонирхолтой байх яаж үржин тоёр ингээ харахад бол би нүч нилээн фит ямар ч тийм таргалж яарсан шинжгүй байн те одоо ямар бэлтгэл хийгээд байна ямар хоолны тэглэм барьад байна жоо хуалцаач Том их нууц нэг кето метод гэдэг. Юу нэг газардаар урсан юм. Кето гараагүй байхаас өмнө л том юм кетод юм ярьдаг байсан шүү дээ. Актер байгаа хөөх. Үгүй яг оо юм сайн л да. Одоо энэ одоо ковид-19 бол корона одоо ийм одоо тийм том асуудал одоо өвчнөдөө те. Манайх одоо анх удаа манай Монгол улс одоо тулгарч байгаа шиг байна. Өмнө нь бол одоо миний мэдхэн 10 жилийн өмнө ч юм уу одоо нэг ганц нэг өвчнөл гарч ирсэн шүү дээ те. А тэдэр бол одоо бас нэг бидэрт нэг тэгж юм ойлгох орч юм уу нэг тийм айгүй тийм хүнд асуудал бас нэг болж байгаа юм шиг байна. Тэгээд сая энэ одоогийнх төр бол бас үнэхээр их юм ойлгуулж байна. Юу гэдэг нь хоол хүнс болон зарим нэг усуудын одоо тэр хүн чанар болон тэ ер нь бол амьдрал дээр яг юу нэг чухал юм бэ гэдгийг бас хүмүүс айгүй сайн ойлгож байгаа гэж бодож байна. Тэгээд бүгд мэдээж бидний сагсчд бидний хувьд бол бас амир их яг нэг бас сагсны маний гол хүлрэл маань тэ өвлийн нэг сараас одоо юу гэдэг нэг 3 4 5 сарын хугацаанд үргэлжлдэг байсан бол а энэ хугацаанд бүх бэлтгэл сургалтууд маань зогсно гэдэг бол бас ер нь баг сүүлийн 10 жил бид нар нэг ийм юм баг үзег юм шиг байна. Яг энэ дандаа өвлийн үйлдэл бид нар ч ер нь 9 сараас нэг 5-6 сар хүртэл дандаа л заал бэлтгэл тэмцээн ингээл нэг хоорондоо байна гэдэг. Одоо ч ерөөсөөр баг нэгэнтэйгээ уулзах хүртэл юу болчихсон. Тэгээд айгүй хэцүү болж тээ. Яа зүгээр өнөдр ингээд юу гэдэг бид хэд чинь ордон дээр юу гэдэг 7 хоногт ангал таардаг бэлтгэлтэй явдаг тээ. Ингээл лигийн тэмцээнд явдаг. Та хэдтэй уулзаагүй гэт айгу сандсан биз шүү дээ. Өнөөдөр ингээ уулзсан чи бид ч уулзах бараг сүүлд нэг сар гаруй болцсон уу тий. Тэгээ болох уу? Юу аль төрөөд байгааг уудчих шүү дээ. Нийлэн дэнжин дээр бол. За уулзуулын хальт тарж гэнэ удаа нэрэлүүр болж байгаа юм тань. Тий. За мам дээр бол тарчж шүү дээ. Башин дээр ихтэй сулаа бат тавьж байгаа. Хүмүүснээс яг нөмрөөр хараа. Тий. Араа юу хараа гэж байгаа юм. Сачрын үуд.
Бид яг хөтэй нэг сүртэй бас нэг бэлтгэлэн төр гэдэг юм ахаа угаасаа бүх юм хаацсан байгаа тийм сайн болохоор бүх юм яцсан хаа. Тэгээд ерөөдөө оройд л нэг юм идэхгүй. Оройд бол нэг хүнд юм идэхгүй. Ялангуяа бэлтгэлтэй үед нэг бид ч оройо ороо хүнд нэг хаалт идэх юм шингэчдэг үстэй одоо яагаад болдгоо гэсэн. Одоо бол ер нь жоохон тийж нэг өөсч мөсгөхгүй шээ оройд хүнд бэлтгэл хийхгүй болох. Тэр үедээ гайгүй нэг тэгээл нэг агаар салхи гэж гэр бүлээр ингээд наа цаана ингээд явахч байна. Тэгээл Сайхан санчир нэр шинэ хүүхдтэй болсон байгаа шүү дээ. Тэгээ нэрээ тий. Санчирдаа баяр үргэ. Гэхдээ би бол бичээд тий санчирдаа өмнө бол баяр үргэцэн. Тэгтээ яг хоёр нь бол үсэж байгаа сар болж байгаа тий. Тэгээ том нэлээ удажгаад үргэсэн шүү дээ. Ахаа. Төрөгийн дараа яа. Тий төрөгийн дараа. Уг нь хамгийн дөрөнд үргэх хэрэгтэй юм уу? Үргэх ёстой байх тий. Тий яг би сонирхолч бас үлээд яг ууланч ба өмнө хэл ам юу муу урт гэмтэлж байгаа шүү дээ. Эхний хоёр хүүхдтэй нь яг байсан байгаа. Одоо корона морон нэгээд Яг зөв энэ коронавирус гэдэг анх гараад тэгээд энэ карантин гараад явчихад би бас бодчихж ирсэл та. Одоо ингээд хилээ хаачаад манай Монгол төстэй хилээ хаачаад жим юу хаах ямар шаардлагатай юм бэ? Чи бэлтгэл сургалтыг дотоод энэ үйл ажиллагаануудаа явуулаач ээ. Тэ дэцхтээ эдийн засгаас ахуулаад ингээд одоо холбоотой зөндөл юмнууд байсан. Тэгээд зөв яхаа одоо 2 сарын дараа ингээд ботход өнөөдрийн байдлаар бол юу гэдэг нь 200 гаруй орнд коронавирус тархсан байна тий. 900 гаруй мянган хүн өвчлөсөн байна. Тэгээд одоо баг бид энэ ч та 10 хэдэн мянга хэдэн мянган хүн жилээ. Тийм шүү дээ. Бид энэ юу гэнэ шаарж явах тий. Ингээд бурхан болцсон байна. Ийм ийм их том хэмжээний юм болчих жоог байхгүй. Тэгээд бас яг юу гэж бодож байгаа хэрэг үнэхээр бас манай энэ засаг дээр бол энэ эрүүл мэндийн яам тий. Бодлогын газрууд бол маш зөв арга хэмжээг авсан юм байна тий. Тэгээд бид бүхэн ч гэсэн бас энд нь манай ард хэрэгчсэн маш зөв оролцож гин тий. Тэгээд айгүй хэн болгон доороо хичээж гин. Тэгээд ингээд жижиг улс бас жижигхан 3 сая иргэдтэй улс харин ийм юм дээр ингэж хурдан арга хэмжээ авч байгаад нь бол маш их баярлж байгаа хөөхгүй. Цаашдаа биднээс зөндөл юм тулгарна тий. Тэгэхэд энэ ард иргэд бүгд энэ бэлэн байдалд орж байна гэдэг. Энэ талаасаа би одоо сүүлийн үед их хардаг болчлоо тий. Бас их зөвл байна гэж бодоод байгаа шүү дээ. Тийм шүү. Бид нар ч гэндээ хэцүү байсан бас тий. Хаана сайн ажиллаж ахшгүй гэнэ үү. Тэгээд иргэдэнд ч хариуцлагатай бас улс төрн ч гэсэн бас тий. Эсвэл сайн ажиллаж ахшгүй гэнэ үү. Яг ингээд тэмцээнгүй болчоод айгүй тийм стресстэйсэн бохоггүй нөгөө өдөрч 2 бэлтгэл хийжсэн хүмүүс чинь те ямар ч юуг болчихно өдөр нэг хийж байгаа юм чи яаж байгаа гэдэг чи яг манай багч энэ жил нэлээд том зорилго тавьсан те маш их сэлцээ хийсэн бас нэг олон гомдол юм цагтаа магтаад хэлмээ санагдаад байгаа. Сэргийлэх дуудмаа санагдаад байна. Зарим нэг багууд бас нууцаар юм. Ямар ч хэдийн сошиал дээр яваад 100 гой бит хүн явж ивэл нууцаар санагдаад байгаа шүү гэдэг. Түрүүмөрний би хой болоод байгаа шүү. Тэгвэл би ч л одоо сүүлийн үед та яг хаа ганц нэг бэлтгэл хийсэн шүү. Ер нь тэгэл жоохон бэлтгэлгүй байх ч бас их хэцүү юм байна. Ер нь ингээд 7 өнөгтөө үгдээ өлтрлгүй жилдээ ч гэсэн ингээд ганц нэг бэлтгэл хийгээд яваад байдаг тийм. Орт тас ингээд бэлтгэл болох ч бас хэцүү юм байна. Ямар ч юм дээр болгон гэрээ зэвэрлэл нөгөө шилэн плетен дээр юм асгаж жаал ингээд нэг хурцлан одоо баг ингээд угаах жишээ нэ тийм. Тэмэрхүүл байх шүү дээ. Бол нас ингээд бүгд бэлтгэл бол бөөнөрөл бэлтгэлгүй баймаар байгаа хөөх. Тэгэхгүй бас зарим нэг баг ингээд нууцаар хийж Өөдөр зугаас л тэгэл одоо хүмүүс болгон л нам байж тээ ер нь тэгэт. Энэ жилийн хувьд хасын үлгүүд багийн хувьд те шууд нэг коронавирусээс шууд үсрээ сагсруу очлаа зүгээр асуумар санагдаад л да. Санчир солилцоонд орсон те. Санчир байхгүй арангаа алтан дөрөнд тэнд ачтаа. Тэгээ хасын үлгүүд багийн хувьд бүрэлдэхүүн нэлээн шинжлэхтцэн те. Нэлээн өөрчлөлттэйцэн. Тэгээ энэ талаараа бас манай багийн ахлагч билгүн ямар манай багийн хувьд энэ жил бас ер нь нөгөө одоо хүнд Яг лиг эхлэх хүртэл айгүй хүнд байлаа л да. Энэ жилээр нөгөө бас яг ингээд хоёр лиг давх зэрэг явцсан юм уу те. Тэгээд нэг юм асуудал байсан. Тэгээд тоглогчт маань ингээд зарим гэрээ багийн гэрээ бас зарим батгаж амжааг байгаа. Тоглогч нар маань ингээд гэрээ хийцэн болохоор нөгөө тоглогчтой хариуцлага тооцох юм уу ямар нэг юм гоох тийм боломж байхгүй шүү дээ те. Аа тийм асуудалтаас л манайх баг энэ жил нэг 50-60% бараг солигдоод а үлдсэн бүрэлдэхүүнүүдээ буцаад одоо өөр шинэ бүрэлдэхүүнөө зогцуулсан. Тэгээд энэ болохоор яг дасгалжуулагч болон баг спонсор байгууллагууд болон энэ гурав дахиад шинээр нөгөө ингэж бас нэг ойлголттой болох гэж бас жоохон эхний нэг хэсэг бол жоохон төвөгтэй байсан. А одоо бол яг хөө яг нэг уцраа болоо байж талаас нөгөө коронавирус нөгөө бүх юм зогсчлаа л да. Ус хугацаа орно л да тий. Юу нэг л. Сачрын хувьд одоо бага солилцоонд орцсон тий. А энэ жил их тоглоог 21 аймгийн лиг тоглож байгаа. Тэг. Миний хувьд бол бас арангаалтан дөрөндөө дайчт. Тэгээ өгтө 3 гэр хийцэн байгаа болохоор бас энэ жил ч нэг одоо 2 лиг
нэг камерын нэг камерын тоглолт болохгүй гэдэг үгтэй шийдвэр нэг хаана гацсан. Тэгээ уус тэргээ дараа л тоглож байгаа гэсэн хөөгд. Зүгээр одоо юу гэдэг хасын өлгөөд харанга алтан дорнд энэ дайрч тэгээд энэ багийн зүгээр би бас боддогхгүй энэ сагсан бөмбөгтэй. Тэгээд ямар ч эргээд ашиг байхгүй, орлого байхгүй ийм хөрөнгө оруулалт хийгээд явж байгаа. Спонсоруудаас их баярлалтай шүү дээ. Тэгээ ер нь бол угаасаа тийм. Лонгой одоо би юу хасад тоглож байгаагүй жишээ нь харанга алтан дорнд энэ дайрч эхнээсээ тоглосон. Тэгээд алтан дорн компани тэг сахирал ариун бол тах бол сахсан бол маш их хөрөнгө оруулалтыг хийж байгаа тийм. Тэгж байгаа гэж байна. А би бас спонсоруудаа надаа нэг үг хэлье. За. Тэгэд би бас нэвтрүүлэг эхлэхээс өмнө бодож ирсэн л да. Бас амар сонирхолтой. Би өөрөө чинь телевизээр үзсэн Ninja Warrior гэдэг нэг дэлхийн том шоу Монголд аль би осны эрэгтэйгэр өссөн шүү дээ. Тэрэнд ингээ тоо хоёр оролцсон. Тэр талаараа бас жоохон хуваалцаач. Тийм, тэр чинь ингэдгийг нөгөө ингэдгийг. Тэр чинь ингэдгийг. Тэр нөгөө тэр шоу чинь тэр чинь 370 хүн илүү ордог байхаа. Тэгээд бас ард нь орч чадаагүй нөгөө нэр өвчлөсөн хоцорцсон бүртгэл хоцорцсон гэж бас нэлийн хүмүүс асуусан. Тэгээд ергөөд битээр болохоор нөгөө нэг тийм салбар салбараас авсан юм аа. Тэгээд жудаа, цэрэг, тэгээд дуучт мод бүгд угаасаа тийм бүх салбар хүмүүсээс ингээд сонгоод урилга урилга өгсөн бохоо. Тэнд нь битээр юу байна? Тэгээд битээр яг за амар зорчих. Тэгээд орсын нэрлэж бас хөшөлтэй юм болсон. Гэхдээ дандаа яг ер нь бол тэр нэг юм шалгуур байх шиг байгаа. Тэрэнд ер нь бол судалгаа Монгол улстай судалгаа гэдэг одоо юу гэдэг цирк циркийнхэн ч юм уу те фитнесийн жодоо ингээд одоо энэ одны гадаа төрнөх хүлээхэн дээр тэднийг хүртэл агуулсан судалсан байлаа л да. Дандаа тэр ер нь бол орж байгаа дандаа мэрэгжлийн гэж одоо юу гэдэг хэлж болох үст юм болоод тамшдаг илүү оруулсан байлаа. Тэгээд бас ер нь бол би Монголоос амар асуулгүй тэр циркч гэдэг юм уу би хэлдэг жодоо төрнөхэн дээр агуулх одоо манай залуучууд агуул сөрхий байдаг шүү дээ те энэ фэйсбүүк мөр хараад хэрэгтэй байх гэж байна. Их тийм универсал хүмүүс орох хөстэй тэмцэн байлээ. Одоо ингээд би эхлээд дараа заа нааш түрх тэр манахаар бол одоо биднүүсийн хараа түрнэгч ахнаар бол ороод аа төрүүлчих юм байна гэж бодсон ч бас үгүй те. Хараадаг юм дээр өндөр өмрө өсөр зүгдэж мөгдөд энэ тэр одоо намхан түрнэгч хүмүүс бас хөрөхгүй байх жишээ тийм ингээд амар универсал тийм олон талтай авьяастай хүмүүсийн бас тэмцээд байлээ шүү. Тийм байж нөгөө цаг маг дээр зарим усууд нагуулсаа хийгээд үйлчлээд аваад дуусгах гэж гэсэн нөгөө хугацаанда амжихгүй ч юм уу те. Зарим нь болохоор хугацаанда яарч байгаа нөгөө ихэндээ хамаг хүчээр гарган гута айгу энгийн дасгалууд дээр нөгөө одоо чинь Томийн хувьд бол ингээд дэшээ ингээд гар өргөд харига зүгдээд гарчих юм байгуул айгу амархан гарч байгаа байхгүй юу тийм энэ дэшээ нэг хүч тарцуулахгүй одоо энгийн намхан ороод юм бол миний дасгал дэшээ гарчин дараагийн дасгал дээр булчгуун цоцсож байгаа тийм минийх дэс чинь нөгөө хугацаа болон юун дээр айгу давуу тал гарсан дээр ихний тэр нэг юм ингээд хараад байгаа хүмүүсийг харахаар ингээд үсрээд ингээд зүгдээд дахиад ийшээ ингээд яг тэр байгаад миний болохоор би ч зүгээр би тэрийг харж байхдаа зүгээр ингээд гүгээ гарцаад болцоор юм шиг санагдаад тэгэл яг тэгэд үдсэн чинь яг нөгөө яг хуу үдцэн байвал айгүй амар юм байна лээ. Тэгэхгүй шууд үзэггүй байжгаад ингээд гүөхөр бас эвгүй л юм байна лээ тэрчээ. Ингээд шууд ингээд ингээд гисхэр нэг тооцоолж үзсэн сараа өөр л үдэн. Санчр бас яг тэрэндээ тэгж гүгээ гараад. Тийм хатаад унчих гал юм бэл. Хэрэг яаж яг ингээд мэдрээд яг хуу зүгээр бас нэг сагсны нөгөө хоёр алтан боломж чиг л юм бидээ бас нэг эвлэг юм байгаа даа. Тэгээ баруун зүг алхаж байгаа юм шиг нэг юм боглохоор тэгээ манай уур амьсгалаас л тэр нэг гадаа яг орой хийж байгаа болохоор бас тэр салхи малхныг нөгөө бас үлдсэн тооцож чадахгүй тэр давгүйсэн үлдсэн зүйлүүд бас ганц нэг байлээ. 10 сар тоосон. 10 сар тоххой. Биш л 10 сарын дундуур. За тэр 10 сар. Ямар ч үлдчихэж хат ингээд уур гараад. Уур гараад байна. Өөр ус мус нь амар үтэн дэр чи юу унц мун л ёо яаж тийш унах уу гэстэй унсан шүү дээ өөр хойшо хойло ус уул яг хойло нэг дасган дээр тийм дээс 5000 гоо юм зээ юм турник авахгүй турник ингээд тохтой шээ дээш тохтой дөнгөж тийш шин нэг юм савлах цай хэрэгтэй байгаа тохгүй надад амар хэцүү юм би шин томаш бас 6 5 6 шиг бид нар намхан 10 авахгүй шүү дээ тэгэл 10 ч яаж авахгүй зүгээр яг тэгэхэд бодоход бол ингээ би ингээ яхаа миний ингээд үлми ингээд тэр тавцанда хүрээд авах. Ингээ савлах гэх нөө тавцан нөөний хөвдөг. Тэгээ ямар савлах тийм нүү. Зайвс нөгөө ингээ бид нар чинь савц ингээхээр тэгэхгүй хөл доор хүрээд хаа чи. Зүгээр ингээ усан дурчих гэдэг. Тэгээ тэр баг тэндээ чинь тийм жоохон намхан дүн. Тийм ер нь бол тийм би намхан дүн усад нь болохоор зарим нэг үсэрдэг мүсэрдэг тэр нөгөө ингээ гүргээд хардаг мардаг дээр ингээ хөрөхгүй ч юм уу бас тийм асуудал. Тэр нь үсэрхээр бас хөрөхгүй байх шиг байна зарим нь. Тэгээ наан хий самарч байна. Тэнд тэгээд яг ямар спортын үн төрүүлсэн? Тэнд үргэлж өгч. Яг Монголоос ялгч цараагүй шүү дээ. А 3 дугаар шат. Одоосоо бүгд.
Тэр чинь 4 шаттай. Манайхаас 3 дугаар шаттай хамгийн сүүлд хүн даваад, даваад шаттай шалтгаан нэг 3 шалтгаан нэг 10 үлдсэн гэсэн баха. 20 өнгө лөө. Аа, биш энэ тэр ихд энэ яг хөө сүүлийн хэсгүүд нь үзэж харж чадаагүй л гэхдээ ямар ч гэсэн аварга шалруулаад дууссан гэж бодоод байна шүү дээ. Тэр бүр сүүлд бүр хэцүү болчих тийм лээ. Нилээ мас. Тэр бүр юу вэ? Гадаад ус, гадаадаас ус хүмүүс их орж ирсэн шүү дээ. Тийм, ер нь зориулж битгэл нэг хийл юм билээ. Ер нь бол тийм. Тийм, тоёр өмнө тэнд дэр хийж ирсэн. Яг бид нар сонсоод нэг 3-7 хоног сар орцсон мэл билээ. Биш ээ, биш. Яг тэр юунд нь яваа уу? Явсан уу? Агүй үгүй. Яг тэр зам дээр үгүй. Тэр уусаа дурсаж ирэхгүй шүү. Шин одоо туршлага байхгүй болохож аюу юу байна. Дараа жил бол айгуухаа. Дараа жил бол 3-л олцох. 3-л авах уу түрүү? Яг түрүүр нь шиг түрүүр нууцар бидний хийж гад орч ил. Аа хэцүү хэцүү те. Ой бид. Яг зүгээр манай саксныхнаас те. Манай айгуу юм гоё. Ярцар дүүнэр байгаа шүү дээ. Тэднээсээс бас оруулал те. Тангийн боо жижиг боогийн манай бацаахсан моохсон ч гэдэг нэг тийм нэг юм. Дундаж нуруу танад нь олчих гээд байна. Тийм зөв атлетик чанар. Хит яг хоо том беби беби те. А тиймэрхүү ус. Том ч юу тор морондоо оролцоод байл шүү дээ. Оролцооч. Сурга унахгүй гадаа тэгээд зур цараа гараад. Тэр ус ч юу таад дүрсэн шүү дээ би. Чанад дүрөө. Тэгээд энэ үйл. Тэш 10 сар. Тэгээд чанад дүрөө шүн. Тэгээд тэр ус нь удаа хэдэн градус вэ? Тийм тэр ус яг хоо өрслөө бэлдсэн ус гэчихэн тэндээ 2-3 онцсон ч юм уу. Тэгээд тэгвэл гадаа чинь тэр ба хасчаар өвшө нэг 0 градус байгаа юм уу? Бараг нэмэг 1-1 байгаа юм уу шүн. Тийм байсан байхгүй. Ер нь бид чинь бараг өвлийн гурт. Яаж? Тэгээд үчинд бас тань тэнд хий таны дүрөөд энэ үгэл ханад үрсэнгүү шүү дээ. Бас гайгүй. Харсан уу баг орчлоо шүү дээ. Тэгээ нэг тиймэрхүү зөнтэй л байна дөө. Тото санчир том хоёр чөлөө цагаа яаж өнгөрүүлдэг вэ? Тэ бас миний мэдхээр тоо хоёр кросс өмдөг тэ. Тэр нэг би ярьчихгүй гэж шийд. Тэгээ нэг тэр гисэн юм аа гэдэг яриаш. Тэр нэг ингэсэн юм аа. Тэр нэг кросс дэж нэг жил ууны гэд шийд хийдэ ой юм бэ. 2 жил өмнө. Тэгээ 2 жил өмнө дэж нэг хоёулаа кросс аваад ууны гэв ба. Тэгээ их гоё. Тэр шиг ер нь кросс яах зүг тэр нэг юм уул хадаар унах зөвөрөлтэй тий. Хотод ер нь жоо аюултай гэж бодож. Ялангуяа тэгээ тамирчин бэхлэн мэхлэг талаас юм дээ. Сэфти талаас. Тэгээд ер нь дэж нэг уул руу гараад тий. Миний би нэг энэ нэг ард яваад байдаг хөхгүй хаашаага энэ явж өгдөг үү бид юм агаар хашир хөхгүй явж өгдөг би аргашаа хараад явж байгаа тэгээ нэг энийг үлэгэд байдгүй тэр нэг боц ирэхэд боцоод хараад тэгээ явж богдуулын өрөө рүү гарч чаад биний хаш харж байгаа нөхөр унцдаг хөхгүй яг мачиг гоо яг урт дураар ингэж годлоо мачигаас ундаг хөхгүй тэгээ унсан чи авчих бих нэг ямаха тэнэрийгээд мачиглээсэн тэгсэн чи нэг кон суглаа хийчдэг Тэнгүүд нь битэр гайхаад за консг болсон юм жил яах вэ хүүгээд битэрсэн лээ ярьж хаад уул өрөө төрөөж байгаа. За ер нь юу бай. Энэ консны ямар нэгэн татчих юм ажиглах асаа. Тэгж явж надаа данхраад байдгаа юм гээл. Данхраад юм мэдрэх шиг юм мэдэрсэн. Аюулгүй байдлаа бодож үзэж байгаа. Зөвхөн мэдэхгүй шүү. Тэгээд харж байгаа энэ илүү болсон юм шиг байна гээд маш. Тэр удаа суугаад татагуудаа консд холбочдөг. Тэгээд даарсан чи мачиглаа. Асч байгаа. Асангуудаа араан дээр хөдлөх гүнгүүд парк л унташаад. Яагаад нэ очир ойлгохгүй лээ. Тэгээ бид тэр зүйл дээр зав чирээ гэдэг. Бид чирж яваад. Тэгээ зэглэг мотоциклаар чирж яваад. Тэгээ хүмүүс гайхаж хараад гэрж байгаа. Удаж тэгээ мотоцикл чирцэн яваад хараа. Тэр нэг юм шиг. Мотоцикл хэлтгүү бид тэр ер нь за яг хуу сонирхлоор нэг хөдөө гадаа явна гэдгээр кросс унах сонирхолтой. Тэгээд ер нь бол бид нар ч айгүйх олон ян зэм их сонирхолтой. Яг одоо сагсчд дундаа арай илүү их нөгөө олон төрлийн юм сонирхдаг одоо жоохон сахилах хүн сонирхч тийм. За бид нар яг нэг PC одоо кибер спортууд сонирхож байна. Аа за хүзүр муу зөв найз бүтэ хорондоо хүзүр тоглож байна тий. Өөр одоо юу гэдэг юм бэ? За ер нь их ингээл жоох юм хорондоо ер нь юмныг аявах жоох юм мөрийтэй сонирхолтой байдал руу нэг оруулж ер нь юм тоглож л таа. Тэгээд юу ч хийж ер нь бол ян янз л юм идэг тий бид нар ер нь сонсоо. Ер нь мөрөтө дэс яах уу гэж байна. Манайха тийм үг биш тий. Мөрөтө дэс яах уу гэдэг чинь. Одоо кросс унаха болцсон тий. Яг хоо кросс тэгээд удирлын санараар нөгөө тэгээд өвөлдөө нэг унах юу багтаа болохоор тэр үдэн зараа зундаа буцаж унтаад авчдаг юм. Тиймэрхүү байна. Миний мэдхэр бол та яг кросс унжаад юу PC их тоглолтдаг тий. Сайн 100 PC-ний юу гэдэг вэ? Усын аваргын үү тий. Усын аваргын нэгтийн үе стадион тав тав эсрэг тоглолт тий. Тэр дээр чи бие аим. Тий, тэр дээр чи бие аим. Санчир шилдэг тоглож авч би сайн санаад байгаа байхгүй тий. Санчирч угаасаа контролер сайн л тий. Юу н дотоорч аим шүү дээ. Бид нарт хамгийн аим шүү дээ. Аах дото зааж өгөөд нар чи би.
Яг би баг ах ял 10 жил байхад би сайн төрч нэг олон жил тууштай тоглосон яг би ч нэг дота мото бүр анх коридор 50 левел бүр дээр үед нь анх үүсч байхад нь тоглож байсан. Тэгээ тэрнээс аж болцсон. Одоо яг өдөр аягүй сайжраад одоо гүцэтгэхгүй байна. Гүцэтгэхгүй гээд. Одоо карантин үед PC байх болцсон. Одоо байх юм байна. Гэр гэрээсээ л үзчихсэн шүү дээ одоо. Гэрээсээ тий. Гэрээсээ гаас нэг үзсэн. Коронавирус би нэг бид нар нэг асуулгууд байна нөгөө одоо хас банкны гавыг гэдэг одоо манай хас банкны системтэй захирдсан шүү дээ. Тэгээд бидрийг нэг мөрөөдөл төсөл рүү нэг авч яваад. Тэгээд манай үс болохоор өөрөө нөгөө кросс агуулсан амар унд нь шүү дээ. Тэгээд бидрийг очсон чинь та кросс унд сурмур гэдэг. Аа би нэг унахгүй тавчгатай өөрхий. Нөгөө тэгээд нөгөө кроссны хэд мотор сторис нэг айлгад түлэр гитэн 500 байсан тухай. Тэгээд тэрийг унаад Явал бис нөгөө ингээл асуухаар мопед дээр шиг бодоодсэн чинь баруун талдаа одоо юу гэдэг нь тоормос, араас өлн зүүн талдаа тоормос урд гар чинь нэг нь конс, нэг нь тоормос гэдэг юм. Тэгээ нөгөө тухайн үедээ шууд унаал ингээл явцсан. Тэгээ биш нөгөө хүүхдүүдсэн дээр ууланд багаараа сэг юмэгээ бид нар очиод нөгөө хүүхдүүдтэй нэг өдрийг өнгөрөх мөнгөрөх хэвчээ зориглон тийм байсан чинь очиод нөгөө мотоциклаа унжсэн чинь хоёр дахь араас нь нэгэл хаацчихсан амар хурд яваад төвөнхтэй сандраа нөгөө зогсоож ятхгүй за алиг даруул годроо ч үх юм болов уу гэсэн л Тэгэхээр нэг юм ихсэж бүр 3 дахь өндөр амар хурд яваад тэгэл бүр ингээд сандарч байгаа нэг урагшаасан яг нэг жалгар руу ирж байгаа байхгүй. Тэгэл тэр чинь хүн чинь нөгөө сандарсан хөтөл биш бас дотроо за хүний мотоцикл өвчүүл бас болохгүй үнтэй мотоцикл гэж бодож байгаа ш. Тэгүн гота сандарсаар яг бүр яг ингээд нөхөр унахын тодорхой болгохгүй хүн чинь сандраад бүр хаазаа өнгөөс бүр уртлаа өргөд амар хүчтэй ороод тэгв яг тэр нөгөө илс мистэй гайгүй. Тэгээд үгүйд амьсан байт. Ороод хэсэг ухаан автаад. Тэгээд үгүйд амьсан байт. Тэгээд өргөж чадахгүй нэг тийм болж исэн. Тэгээд юу нөгөө яасан гэж чи баг босч ирээд дээхт ярьдаг чи нэг гайгүй. Баг ингээд ад мод манараад байсаг. Тэгээд одоо нөгөө дэлгэр нэм байж шээ. Дэлгэр нэм ирсэн аавг авсан. Би нөгөө алгуулчихгүй хайгаа болохгүй тэгээд аавг ирж авч байгаа. Нэгсэн чи би нөгөө бүр ингээд манарц л мотоцикла босч чадахгүй. Манийх мотоциклыг аваарай. Тэгээд сухтаа. Тэгс нөгөө хужаа мотоцикл дээр ингээ хөтөө гэсэн унсаар хагаад айгүй сайн ундаг даа. Тэгээ нөгөө хүүхдүүдтэй бүх өдрөө юу юм уу одоо нэг сагсны өдрлөг хийх хүн чинь байхгүй бас халуураад ирчихсэн байна. Мотоцикл эсвэл би 10 жилдээ тэг хүүхд темчин сониовчтэй манай анги банд байк ундаг. Тэгээ сургууль дээр одоо 10 жилийн байк дээр ч бас сонин тий. Тэгэл амар сонирхол унаал заалгал унаал Би хоёр амьдралтаа хоёр удаа мотоцикл унсан байдаг хөөхгүй. Тэгээ хойлонд нь онголцсон. Тэгтээ яг зүгээр юу гэдэг нэг нь бороотой өдөр байсан. Сургуулийн сүүлэмгийн талбай дээр шүү дээ. Унаал халтарч унаал өвдгөр оноод өмдөө ураал. Дараа нэг удаа болохоор яг Том ярьж байгаа хүн сандрахаар хаазаа мушгичтэй байна. Тэгэд нөгөө урт болохоор хөлөөрөө газар хурчиж байгаа хөөхгүй. Тэгсэн чинь нөгөөд нь урагшаа орилоод энэ талынхаа юугаар ингээд тормосоо базаа нөгөөдхөнтэйгоо юугаа яагаад Нөгөө байк чинь хүчтэй юм чи бөхсөн хаяа. Тэгээ нэлээ урагшаа хүүсний улгүй болчихсон. Нөгөө сандраад тэр чинь нөгөө хөлөрөө зогсоохгүй байж тээ. Хөлөрөө зогсоохгүй гэдэг. Тэгээш нэг байжсэн. Тэгэл тэрнээс ш. За мотоцикл бол миний унаа биш юм байна гэдэг. Ер нь аюултай аюултай. Яг бид нар чинь нөгөө яг лиг мигийн уярч болохоо тэгээд грэмэрэн дээр бас ер нь тусах байгаа байхгүй тийм болохгүй. Ер нь бол одоо яг тамирчдын үнэд бол дэмэл ах л та. Тэгээд яг бид нар бол нэг өөрөөсөө юугаа одоо риск өөрөөч гэдэг юм уу нэг хот мотод бол унахгүй зөв хөдөө гадаа нэг зуны нэг хэд өдрөд ч юм уу те энэ дунджаг хувь их баг баг сонирхол маягаар л дөө үгүй гэж яах вэ бас кросс сонирхдаг залуучууд ашиг болчихоч те байсикл кроссын юу гэдэг усын авраг гэл энэ өдөө орон нутгад янз бүрийн тэмцээнүүд усах болдог болсон байна шүү дээ тэр нь угаасаа тийм ер нь энэ хотын энэ соёлын ч юм уу бас тийм мотоцикл дээр яах таагүй гэж тасцсан юм шиг байна. Нэлийн дээхний үед бол тийм мотоцикл гасны цөөхөн байсан. Одоо нэг байк майк унах байсан. Тэгээ одоо жодож модоч бас нэг мотоциклтэй юм уу чи ингээм зам тавьж өгөө чи тойл байлан даар зэрдласаа ер нь бас айгүй тийм соёл бас сурцсан мэт шарах гэж байна. За гурвуулаач одоо тэгэд гурван сагсчаа суучаад стандаа чөлөөт цаг янз бүрийн өөр юм зүйл нэлээ ярьлаа шүү дээ. Одоо тэгээд сагс руугаа орё. Тэгэд одоо яг Бэлгүүн санчир 2 лигийн хэдэн удаагийн авраг үлээ? За би 3 гэж бид тэр ер нь цуг л 3 удаа авсан баг тэ. Тэгсэн чинь 14 сүүлийн жилүүдэд 17 8 сүүлийн жилүүд болж байгаа тэмцээнд дээд хэмжээний тэмцээн л гэж үзээд байгаа юм л да тэ. Бас лигээс гадна 21 аймгийн тэг тойлоо төрүүлсэн тэ. Тэгэхээр дөрвөл юм байх тийм. Тэр бол бас 4 ч юм уу. Хэд хэдэн удаагийн MVP лээ? За өчтө читэд үтэх юм. Үгүй мэдгүй штэ гэж. Юу штэ? Одоо юу гэдэй? Санчруул 3. Тий 3 4. Аа яг 21-ийн нэмэхэр 4 болчих. 21-ийн нэмэхэр 4. Бас нэг 11 онд бас нэг үлэрлийн MVP гэж авсан. Үлэрлийн MVP тий. Тэгээ тэмдэгэний 5 авцсан юм. Тий. Том юм. За биний хувьд одоо нэг
Тэр ч юм уу яг тийм албы ясны гэж магач одоо нэг саксны үрч болж байгаа ядаргаат болсон ба шүү дээ. Айлэр нэг хүлэмжсүрд үүсгэдэг юм уу те. А зөв миний хувьд бол би ч 14 он зүгээр үлгэрлийн MVP гэж нэг авчихсан. Түүнээс ши өөрөөр бол одоо пеналын ч гэдэг юм уу тийм MVP авсан тул. Тэгэхээр одоо яг бид нар ч нөгөө үлгэрлийнхаа MVP гэж ярих цо финалаа MVP болоод бүгдийн MVP гэж ярих асуу. Бүгдийн яриад байх зүйл ч юм шиг нэг тийм эсвэл тэгээ ярих нэгэн зүс хүлэн. Яг зүгээр нөгөө Welcome to the club гэдэг шиг тэр тоо хоёр бол MVP гин club хоёло байгаа байхгүй тий. Ер нь тэрэнд бол нэг өө одоо юу гэдэг 2 3 биш. Ер нь л MVP тий. Дээд хэмжээний Монголын лигт MVP болсон бол тэгэл MVP л байхгүй гасар л MVP тий шүү дээ. Би бас нэг юмыг бас тоо хоёртай суугаа ярьж явах та бодсон юм а. Одоо жишээлбэл миний эсрэг би одоо тэгэл юу гэдэг сүүлийн итэхтэй 10 жил тоглохдоо бас нилээ аврагын төлөө нилээ их тоглосон тийм энэ түүхээ харж яхад хамгийн хэцүү одоо хослол гэж ярьд юма тийм нэг тоглогч биш одоо багаас эсрэг одоо юу гэдэг хоёр тоглогч тийм их гурвал гэдэг шиг тийм хоёр тоглогч бол тоо хоёр байсан байхгүй миний хувьд бол тийм юу гэдэг 10 14 оны яг лигийн аврагт хасын үлгүүд хараагаа харцгаа тий алертик харцгаа хоёр тоглоод манай хойжигдчихсэн яг тэгэхэд зүгээр би бодож байсан байхгүй үнэхээр хэцүү байсан тий хамгийн шилдэг хослыг бол миний хувьд бол тоо хоёр гэж боддог тоо хоёрын хувьд эсрэг тоглож байсан багуудаас хамгийн шилдэг хослол хэн байсан бэ за Томи за хослол гэхээр одоо яг нөгөө өрсөлдөгч гэж бодож байсан бас их хослол гэж бодож байхаар яг өрсөлдөгч ч юм бол ингээл байдаг тийм зүгээр нэг эсэр нэг өрсөлдөгч та хослол одоо Клей Томсон Стефен Карри Клей Томсон хоёр шиг тийм за мэдээж энэ бол мэдээж Монгол тоглогч нар бас шүү дээ тийм тэгэхээр тэр юу л юм бэ шүү дээ хоёулаа ер нь бол сайн нэг ирүүстэй нэг аруулаад суурал гараад маш нэг бас нэг тоглолт яаж харж байгаа нэг тоглолт тоглолт гараад Ягав дээр нэг маач нэг хожлууд дуусчих гэдэг л өдөө. 3-1-с яг хоо хитэн төрөө мошоор ирсэн биз дээ. Тий. За яг хоо сая тэр чинь 18 оны жил шүү дээ. 18 оны жил бол яг хоо жил жил байгалах л яг хоо манай нөгөө лигийн багт маань нэгдүгээр өөрсдөө доктортой тамирч байна нэг багтаа юу гэдэг нэг одоо 4-5 жил доотлон ч юм уу нэг 7-8 жил явсан тоглолцоноор ховроогоо болохоор яг тэр хоёр тууштай гэдэг чинь яг хоо нэг жилээрээ ч юм уу яруу ер нь хамгийн хэцүүч гэдэг юм уу тэгэж ярьж болох байх. За яг хоо миний 14 оны жилд бол яг авраг авдаг яг авраг авсан жилүүдтэй ярьчих л та тийм тэгвэл одгийн төрөө юм шиг юм уу тийм тэр жилийн хол мэдээж одгийн айгуу сайн тоглосон төрөө сайн тоглож байсан за мэдээж нэмээд болдор тулга байна да ер нь бас бүрт монгол тоглосон бүх сайн за ер нь бол ганцхан лиг онорто аврагын төлөө гарсан баг шүү дээ тийм тэргээр айгуу бас биднес фенүүдийн авсан шүү дээ тийм бас зүгээр одоо ингээд азаа санчир бид гуру өнгөрсөн жил 21 аймгийн лиг төрүүлэхэд бас дөлгөн цэнгүү хоёрыг нэрлж болох юм тий. Үнэхээр тэр хоёр бол 7 тоглолт бас гарсан тий. Тэгсэн тэгсэн. Үнэхээр бас одоо тэр хоёр бол юу гэдэг нь одоо лиг л нэгдэхгүй болох бас 21 аймгийн лиг тоглож байгаа хамгийн шилдэг дуу гэж бас хэлж болохоор. Тий, тий, болохоор болохоор гэсэн мэдээж яриг маш сайн тоглолт тий. Тэр үжиг. Үнэхээр тэднийх бол юу гэдэг легионер тоглогч сул тий ганц легионер тоглогчтой үжиж цэнгүү дөлгөн хоёр бол үнэхээр бас сайн тоглосон шүү дээ. Тэгсэн тэгсэн тэр бол ярих юм баг. Сакс гиснээс одоо яг тоороод ямар пүүз сонирхдаг те одоо Монголд сникер хэд гэдэг пүүз сонирхдаг залуучууд маш их байдаг ямар пүүз өмсөж тоолдгоо яагаад Томи хувьд рич пүүзний хувьд болохоор би ч нэг бас жоохон арай ондоо сонирхолтой ч гэдэг хүмүүсээс юу гэдэг баг өнгөнд нь хамгийн ихлэд өнгөө бичиг хар мөнгө хөл дэвтэйхэн байдаг ер нь бол пүүз миний хувьд одоо тоглоход За яг оо манай багийнхан ч юм уу эсвэл надтай нэлээ ойр байдаг гэдэг бол ер нь нөгөө пүүз оо сакс тоглох миний одоо дүрсэнд одоо 100% тоглохсан бол пүүз нэг 20% нь бол айгуу сайн нөлөөлөд өгөхгүй би нэг юм хүнд юм уу төрүүтээс нэг жоо тийм пүүз өмсчөөрөө би бүр ингээд хөдөлж чадвал маань пүүз яа тасгаж үзэх пүүз яг бол бид ёо наач юу нөгөө юм пүүзтэй ингээд одоо гэдэг тоглож чадаад мадаад гэдэг өгөхгүй би үнэхээр тоглоё гэдэг нөгөө тийм пүүзэндээ төрүүтэй болтгоо тэгээ би юм Одоо ер нь бол Кобигийн пүүзнэрийг ер нь л баг 11 2 оноос хойш өмсөж ийн л та. Гэхдээ дандаа хөвчлэн төрөөгөө. Хамгийн сүүлд миний төрүүтэй пүүз өмсөж санаад одоо бид нар нөгөө 11 онд Баянзүрх пүүз гэж тоглосон ш бөөндөө. Тэгэхэд цаанаас нөгөө бүх тамирчид дижитал нэг пүүз өмсөж тэрчээд байгаа. Хайпер данк. Багаас хайпер данк юу байсан нэг хайпер фьюз. Хайпер фьюз. Улаан уран тэр жоохон төрүүтэй байсан ш. Би тэрнээс хойш баг төрүүтэй пүүз өмсөв байх.
Тэгээд зарим нэг хуулсууд байдаг ш түрүүтэ бүр зөвсөхө шахаага гэж хэлдэг гэдэг нэг тийм эвгүй байдаг ч гэдэм юм. Миний бодлоор яг өөрөө нөгөө тэпгээ шахаага хамгаалдаг болохоро түрүүгөө пүүзэн илүү хөнгөн тэгээд хүүхэд илүү амраа тэр дундаа копигийн одоо сүүлийн үед бол одоо копигийн инстикт копи инстикт хэлүүд байлаа. Тэр нэр тэгээд рейж меж гэлээс мамбар рейж меж гэлээ. Тэр загрууд ер нь одоо манай Монголын зааланд одоо зууралт болон харагдах байдал ер нь бүхтлээс айгүй хэвтэх юм. Тэгээд ер нь бол нэг цагаан өнгийн цагаан дуу өнгийн пүүзэн илүү өдөртэй. Тэгээд ер нь копи инстикт Цимбисэн бүх юм чинь цагаан харагдаж байна. Би ч яг яах вэ? Солонгос нохт байж байгаа ч юм уу ингээд манай шаа зоглоод байгаа. Шаа зоглоод байгаа ч чи. Аа шаа. Ингээд хараа өмсөнс өмсдөг хүмүүс байдаг байхгүй одоо бүүзэн дээр. Аа тий, тий. Тийм болохоор ч юм уу би тэр чинь нөгөө саксныхаа колчрыг дагаад тий. Томч нь солонгос. Тэгээд нөгөө суучхаар би энэ дээрээ одоо хар бүүз ч юм уу хар бүүз хараа өмсөнс харахаар надад амир юм. Эвгүй санагдаж байна. Түүртэй тагаа. Би баг уурлаад байдсан шүү дээ. Тэр би одоо багийн өмсөд ирэхээр ач уурлаад байж. Яахаар юм бэ? Амжтай байлаа чинь. Тэр уурлаад. Тэр загийн баг нэр ямар юм самд юм аа. Сүүлдээ нэг өдөр би нөгөө аймса мартаад өмсөж явж байгаа өмсөд тоосон. Хараа өмсөн. Ингээ явах та би нөгөө хэрэглэндээ хараа өмсөж. Тэгээ тэрнтэйгээ бэлтгэлдээ орсож багийгаа буцаад загнуулаад дээ. Бөө юм уу? Загнуул. Санчри. Миний хувьд бол бүүз яг яг тийм өнг мөнгөхөөс илүү надад ер нь бас жоох юм юу байд юм аа. Бас төрүүтэй бүүсэн нэг тийм сургуу. Ерөөхдөө төрөөсөө өмнөс тоглож байсан. Стол тэр 13 оноос хойш дандаа л ерөөхдөө хов моо. Ер нь уусна тийм 12-13 оноос бүүсэж ер нь хийх төрөөгөө загварууд хараад хэлсэн шүү дээ. Тэгээ гол нэг тийм нэг зузаан бүүснэр байдаг шээ тий. Нэг уламж зузаан нэг дээгүүр материал тийм зузаан бүүсэж жоохон тийм хүл жоохон мэдрэмж болох шээ болж байна шээ. Эсвэл нэг зузаан юм өмнөстэй өмсчихвэр. Тэгээ би бол шаага боод байхгүй ерөөсөө боож мож тоглох. Тэгж нөө мэдэрдэг гэх юм уу. Тэгвэл тийм тата шалтайгаа ч юм уу тийм хөлөө мэдэрч иж ингэж надад түүнийг жоохон зузаан өмсөмсөө ч юм уу жоохон зузаан болтой бүүз өмсч байгаа юм мэдрэмж болчтой юм шиг. Тэгэхээр ерөөхдөө жоохон тийм хөл дэвтэйхэн бүүз хэлээ. Одоо энэ манай легонрууд шүү дээ Монгол хэлтэй легонрууд юм уу энэ Америк тоглогч нар Европуудыг хараад хахаар амар том өмсдөг тийм бүүз. Тэдний бас нэг мэдгүй нэ NBA-ийн дураа дураад бас нэг амар том хөл нь одоо том байж болмос арай л том тийм бүүз нь ярьцвар мэрч байна. Би бол яг энэ дэр гэж боддоо шүү. Хүүхдийг сагсан бөмбөс сонирч хүүхдийг нэг харцсан том бүүз өмсүүлж харагдав. Ахнаас тэ. Тэрний шин дагаад хүлэн жоохон томрон тэ. Хүл томрохоор хүлийн тахаа том хүн өсөөд өгсөв. Тэ. Өсөн дээрээс нь сагсанд одоо хүчтэй гүн тэ. Дээшээ өсрөн тесрэлтэй. Тэр юмнууд их нөлөөлдөг болов уу гэж би бодсон. Одоо энэ хавцаг хүлцэн нэг ингэж өсөрч байхад нэг иймэрхүү байгаад байгаа гэж бодлоо. Тэ. Тэр нөгөө том байхаар жоохон сул байхаар ном юм хэлүүд. Хүлч хөөн тэ. Нөгөө чанга удчихад хүн чаш хөөн тэгэл жохон том бүүзэг бол ер нь яг өсөр насны хүмүүс тийм. За одоо бүр яа гэдэг үү тийм. Биднээс өгөл төтрөө том болохгүй юм чинь тийм. Өсөр насны хүмүүс бол ер нь бол нэг хагас айцмар юм уу нэг айцмар том бүүз ээж аавар бас авчиж өмсүүлж явах зүйл гэж боддош тийм зүг юм. Би бол одоо амар том өмсдөг байхгүй. Тэгэхдээ юу гэдэг улдмаа дага том өмсдөг биш. Баг ухад юу гэдэг нөгөө гой бүүзнөр чинь том айцмар гэдэг. Тэгэл 39 айцмар өмсдөг учраа аавара гой бүүз ахуулах гал ахнарын өмсдөг бүүз ахуулах гал ингээ харангуут 41-тэй 42 айцмар юмгтлэн аваал аа урталт нь юм юу гэх хөвөн чихэд өмсөндөө хөвөн чи ингээд жижигэр чин тээ тэгэл яг тэр үед чинь нэг бүүз чинь жил өмсөн жил хоёр бараг л хутлаар нь хоёр жил өмсдөг тэгэл тэрийг дагаал хөл сундаг тэгээ бас жоохон хөл сундсан юм болов уу гэж бас боддог би одоо гайхаад ингээд манай ажлынхан ч юм уу ингээд за ер нь энгийн усуд байсаа тээ энгийн гэдэг юм зөөрөнгө дундаж өндөртөө усуд дунд мөн ингээд найз нөхд дундаа байхаар нөгөө ингээд бидтрийн хөл мөлийг хараад тэд өмсдөн 46 47 байхад фаа хамаа гэдэг тахгүй тэгээ би Заг би бол бас өндөртөд харуулад өмсөж байгаа. Тэгвэл би Монгол төрдик легонруудын хөлийг харахаар надтай адилхан манай багийн одоо корпус гэдэг юм уу. Одоо Блэрс 48 тийм шүү дээ. Гайхаад яаж энэ юу чи яаж надтаас том юм өмсөв? Би зөндөө 46 өмсөж байгаа. Тэрнийх 47 хагас гэдэг юм уу. Тийм том байгаад байхгүй. Тэгээд бүр надтай өндөрөөр адилхан дээр Харис Марис гэдэг 52 мөр. Гайхаад яаж өмсөв? Хөлийг ингээд тавихаар нэг тийм жоохон том багц байгаа. Тэгээд мэдхэн нэг тийм одоо нэг бас нэг тийм юу суучтай юм шиг байгаа. Том өмсөв. Тийм хоо угаасаа тийм шиг л шүү дээ. Тэгэж л яг ингээд пүүз ярьсан чинь надад нэгтгэх санаанд орлоо л та. Тэгээд яг одоо санчир санжины үгүй юу би сайн мэдэхгүй байна. 2013 онд биднес Энчонд нэг Зүүн Азийн авраг гэв. Энчоны наадам биш. Тэрний өмнө жил Зүүн Азийн авраг гарас зурулд. Аа өөр. Тэгээд явж исэн тий. Шигшээ явсан. Тэгээд би яг сандаг байхгүй. Хонконгтэй тоглож исэн юм. Тэгээд хувцаслог өрөөнд очиод бөөнөрөө биднес автобусаас буугаад маазраад ороод инээлдэл ингэсэн чинь санчир нэг сонир царилцсан сууж исэн. Яас гэж пүүз واخхгүй. Тий. Пүүз амартсан байсан юм уу? Пүүз оймс бүгд юм байхгүй тий. Тэн гутал санчир хинээс өөрөө нөгөөс гоод тий. Өөрөө өгдөө өөрөө өгдөг юм аа. 12
нөгөө тоглолтын нэр өнгөт өнө 13 жил орцсон тэр юун тоглолтод өнө оролцоогүй тийм. Тэгээ бид нөгөө тоглолтч буруу тооцоод орцсон шүү дээ. Тэр чинь нөгөө 16 тоглолтч очоод хэн ч ороод сол болон ч хэлүүний тийм үүтэй 16. Чи тэр санаж байна уу? Тэг бид тэр санаад бид тэр шиг яг март. Яаж та тэр нөгөө юунд ороод. Аа тэмцээнд явж байхад пүүсгүй өмж гэж байсан байна. Тий, уушаа чи буудаг. Би одоо үүдтэй байна. Би одоо ороод байгаа уу. Авиа чи зарчихвал гэдэг үү. Тэнд авиа чи тийм байна. Буудах нөгөө тэр нөгөө юм парны доормоор хатаж матагаад таар штэ тэ тэрийн минийхэнд орж яжсан шүү. Тэгээ нэг юм урт төшин мөштэй юм. Тэгээ нэг юм аа яахгүй аваачаа л өө. Тэгээ за унтж мунтж хагаад ингэж байгаа л. Нэг жоо зөнгөртөө тийм юм. Тэгээ оо миний хувьд ч ингээл юу гэдэг бэлддэг те. Бүр нэгийг биш хоёр моёрыг хаяа хоёр оймс моёс бэлд. Эмийг ааж мэдлээ гэдэг ингээл бэлддэг юм. Тэгээл би яг тэгэд бодчихсон хөх те. Санжаа би энэ хоёр шинэ оймс авчихсан. Санж бас бүү завсан оймсгүй хахаа чамруу шидэт те. Санжаа сайн тоглоороо чи гэдэг. Би явуулаа шидсэн чи энийгээ л аваад юуч бодлого өмсөөл. Тэгээ тэр тоглолтын дэр чи 30 нэмэх авсан байхгүй 30 доноо авч ирсэн. Тэгээ би дотроо бодчихсон байхгүй. За одоо тэгээ зүгээр тэг хүн шалц өөр тэг зүгээр пүүзгүй очсон тэгээ аль нь сууж агаад тэгээд маань мэт хамаг юма бэлдсэн ингээ суугаад тэгээ санчир гараад 30 доноо авч ирсэн байхгүй. Тэгээ нэг ногоон копи эсвэл нэг аймаг тийм ногоон копи. Копи 8 байхгүй. Үндэ хүн юм аа гэж бодчихсон. Тэг чи өөнөш тий нэг ч сохоч би нэг пүүзэн өсөөд 30 доноо л аваа тэг чи хоол авч өрүүлж ил байгаа гэж хэлээ. Өөнө тэр га мэдэн штэ тий. Нэг тийм гоё хөвсөж байгаа юм. Ер нь нэг тиймэрхүү бүүз паифтэй тийм. Энэ яг нэг паин цолцдаг гэдэг шүү дээ. 2010 онд Гуанжуу Азийн наадамд Ихэ Бадрах хоёр бас тийм шүү дээ. Яг ийм болж исэн. Тэгээд би одоо яг сайн санахгүй нэг нь яг ямарчсан гадаа өмсдөг кеттэй. Нэг тоглолтын пүүзийн өмсөд тоглож исэн. А Бадрах кеттэй өмсөд кеттэй би санаж байна. Тий. Бадрах кеттэй өмсөд том бандаг. Ихэ пүүзийн өмслөө тоглочихсон. Тэгэл ямар ч Узбектэй тоглож хад авралын шидэлтийг бас хийчихсэн баг. Тий, тий, тий. Манайхан тэгээ одоо ч тэгээ бидний сууг одоо амжилт өгөр баг тоглолтонд хоёр бүстэй очтдаг болсон баг. Тий, шүү. Хоёул хоёул тоглож байгаа. Багш үх чиндэнд явж хагаад бас гоё шүү дээ. Гоё гоё паян байгаа шүү дээ. Тэр нэг юу яадаг дайдахын нөгөө нэг онгог онхны буудлын тэр виски вискиг хураалгад. Тий, хураалгадаг хураалгадаг бас гоё шүү дээ. Тэр тэмцээн тоосаа боцтой. Тоосаа боцтой байхгүй. Тий, яг нэг мэдэн шиг нэг ингээд хардаг байхгүй. Тэрш нэг засны тухайд байнгын л гадш явдаг гэсэн байхгүй. Тий, биз дээ. Жилд 3 удаа ч юм уу. Байнгын үс дөхөө нөгөө нэг ахтуу махтуу юу яанад гэж хүмүүс монголчууд нэг юм хардаг шээ. Тэгэл чаавас нэг хэдэн жил виски авч яарад гэж дэлгүүр уушаад. Бид чинь тамирч дэлгүүр уушаад цав байхгүй шүү дээ. Мэдээж ирэг. За нэг чихэр жимсний ганц нэг онгоцны бүдрээс авуулаа. Тэрийг авч чадаагүй авч шүү. Дьютигээс аваагүй авчдаг. Нөгөө нь хил дээр оруулахгүй гээд. Дьютигээс аван гутлаа дьютиг уутанд хилгээгүү. Тий, уутанд хилгээгүү л үү. Тий, тэгсэн чинь хаттууд тэрийг хураагаа тий. Тий, тий, ачаанд өгөөгүй уухгүй. Тэгэл ягаад ч үлээ нэг тийм болсон. Тэгээд явж чил тэрийг хураа гээд. Тэр хурж уу апд дайлаад явчихсан. Онгоц сууж байгаа хүмүүс татаатдаг гээд. Нөгөө хураахгүй нөгөө хураа нэгэд асга гэдэг хаа нүүл асгаж байхгүй уу нэгэд. Бога тэндэр ягт чи жоохон гуудаа яг тэрсээс буцаж явсан үү? Яг үнтэй авцсахгүй тухайд чи аргагүй шүү дээ. Тэгээд YouTube-с нь тэгээд тэр тухай чин доороо тэгээд хамгийн багадаа $70, $80 гэсэн. Маань мэд чи хүүхд. Танд ах чин өөрөө ажил нүр хийдэг юм чи тэ. Гэр бүл ажил зурлынхантай бас билег сэлтгээл өөрөө явж ирсэн л байх л та. Яа, өчтөгчтэй түгэж байдаг шүү дээ. Шгшаг дээр болчихсон гоё юм ихээр сая нөгөө юу бод сая Жакартагийн Азийн наад юм шүү дээ. Тэн дээр бид нөгөө Тэмцээний зайнууд айгүй хол байсан бохгүй. Бид нэрс 21 хоногт 3 тоглосон шүү дээ голд нь. Эхлээд очиад 2 ойрхон дээр сүүлийнх нь айгүй хоолч байлоо. Тэгээд нөгөө тоглолт тавруудын зай байсан дээр бид нар нөгөө бэлтгэлээ гээд нөгөө автобусаараа очиж бэлтгэлээ нэрэл цагаа үлээл хоолонд орох гэдэг юм яг л нэг тийм. Тэгээд нөгөө цөлөө цагаараа бид нар чинь ингээл юу их үү барих үү гэж бодож байгаа шүү. Тэгээд гисэн чинь нөгөө болох толго маа боог чинь ингээл гоё хөвчлөлтэй шүү дээ. Би яг хаан санчиртаа биш нөгөө найз гэдэгээр санчиг бол юу гэн мэддэг байхгүй. Тэнс хэр тоглолт гэн мэддэг байхгүй. Тэгээд нөгөө бид нар бас нөгөө бооцоо моцоо тол юм ярьж байгаа чи ингээд чадахгүй ингээд чадахгүй ярьсан санчир. Нөгөө зүч чинь автаж чаддсан юм бол тэнс гэдэгсэн чинь. Биш боог чи өөрөө тэнс тийгсэн. Богийн сүрэл тоглолт юм байна л да. Би тэгэхээр богийг би ер нь тоглолт байлаа гэхэд за байлаа байлаа гэхэд арай л хоцохгүй байх гэж бодоод байхгүй. Тэгээд богийн битэр яг тухайн санчир мошоо нэг талдаад богийн битэр нэг тал болсон байж байгаа би за богий чи хоцохгүй гэсэн чи би очно л гэдэг байхгүй. Чи гайгүй тоглолт гэж магадгүй санчир гэдэгт чам бол яа ч хоцох байгаа гэдгсэн чи хоцно гэж манай хөрч яваа очиод тоглоод. Тэгээд нөгөө богийн чихэндээ тавчхам авчтай гар. Хоёр нэг өрөө байсан байхгүй тий. Тавчхам авчтай гар тоглоод. Тэгээ манай хүнд тоглоод эхлээ яг бид нэг $10 гээд тенстэй л байгаа. Тэгээ сүултээ $100
байсан хамаг мөнгө алдаа. Тэгээ бүр баахгүй. Сүүлд уцаа байруулаад бүр би бүр үдчихэж байгаа сүүлд залхуура явчаа буцаа ирсэн чинь юу асан гэсэн чинь барай 2000-3000 доллар дуцаа алдцгээд бөө юм болт. Тэгээ би хилээд авсан чинь дийлэхгүй мэлэхгүй байд. Бид нар өрөөндөө ороод байсан чинь өрөөнд орж ирээ суугаад одоо яах вэ гэсэн чинь ингээд багы цай гоё штэ. Ингээс оц. Тэгсэнтэй гээд пүүц өмсөл болохгүй юу? Тэгээ пүүц өмсөл Тэгсэн толгонд кейс мэс зүгээр тийм яах вэ гэсэн чинь бид нар яах вэ? Сая ингээд тоглолчсэн чинь таавчтай халтраад ингээд хөс гоочод одоо би нахинаа гэх. Дагч чад баах мөнгө алдаа. Тэгээс үлдээ би бүр ороод үзээ нөгөө манай чакарт явсан дүү нар хараад оо шоолхон шоолоо энийх нэнэ гэд. Тэгээс санц үлдээ бүр нөгөөтэй тоглоо. За баг ичи надаа нэг удаа ингээд сүгдөөд уучлаарай гэвэл уцсан чинь үгүй гэд. Үгүй үгүй тэгээд байгаа. Баг баг ичи гүйж үд чи. Бух байхгүй. Манай онж яаж байгаа юм бэ? Өмөр хүн байхгүй оных нь өөр байхгүй те. Хөөргөө гэдэг чи. Тацаарч байгаа. Бали шиг байхгүй. Манай он мон одоо 87 86 оны хажаа тэгээд цөөхөл болоод ингээд. Чакарт явчихад нөгөө манай муу онжиг те онжи ч баг оноосо ганцаараа явсан байх шүү те. Тэгээ манай онжи болортлог энэ видео каст үзэж байгаах те. Би цанта юу яасан шүү хоёроо. Тэнс өнөө боги тэнс өнөө. Тэнс өнөө шүү. Богич нэг одоорт хартаад байхгүй. Боги дээр ч нэг өөдөс саарсан байхгүй. Тэгээ таар нөхөр хаяа та. Чи тэр Жакартад сонцор муушуу тагур концерт зүүн байсан те гэж. Тагур наа үнэлж байгаа нэгсэн те гэдэг аахгүй. Би тэгээ уулан тийм биш шүү гэдэг. Тэр хамгийн гоё нэг бид нар бас цайд онгоцны яагаад тэр бас нэг юм комтэн шиг болцсон юм а тий Тэмцэн дуусаад баг 10 удаа хондог үлээ. Гэхдээ бид нөгөө бас плед мэлээ тэр нөгөө юу хожуул гэд манайх чаа гэж хожуул гэд манайх хожуул эрт бууцсан хожуул сунгар мунган дандаа опен плед тий. Тэгэхгүй юм шиг пледдээс нэг юм санаж авах бай. 2010 онд Гуанжугийн Азийн наадамд манайх анхны хөшлөлтөд авчихсан. Тэгэхэд очиход манайх уртсан тоглолт Туркменстантай хин Туркменстантай хэрэгэд маргааш нисэх байсан чи санаж байна. Тийм тийм чинь бид нэг манайх Туркменстанд хожигддаг. Биднээс хожигдчихсан маань болоод хэвчихсэн. Тэгүн бол биднээс Туркменстаныг хожисон чинь үндсэн зоон руу ороод олон тоглолтыг болгоод плед цунгаа. Тэгсэн чинь тэр эрчимтэй дахиж очиж Узбекийг хожоо тийм биднээс ч бас тэгж анхны хожилтуудыг авчихсан шүү. Одоош бас тийм л байгаа юм тийм. Мэдгүй одоо тэгээд яаж юм бол ер нь яах вэ тэгээд тийм гэж тэр чинь бас нэг 10-14 онд нэг тийм амжилттай 18 онд сая юу айгуу жоохон тоцоосонсоо жоохон амжилт доогор байсан л та тийм үү тийм ер нь яах вэ тэгээд янз янз хилээд яриад шилтгэж байгаа оо тийм яах вэ зүгээр одоо ингээд харж яахт бас одоо нэг 3-3-аар манай тамирчид бас гоё дэлхийг төрүүлж байгаа шүү дээ би бас энд нэг залуу хүмүүст би зүгээр тэгж боддог байхгүй хүн гадагшаа дотгошоо юм үзэж нүд тайлах тусам л тийм тэр хүн зүгээр ном уншнаас илүү юм үзэж харж боловсрно гэж би зүгээр боддог. Тэгээд энэ залуучууд одоо юу гэдэг нь 3 сар 3-ын залуучууд бол маш их олон орноор явлаа шүү дээ тийм. Тэгээд бас их гоё хөгжчихлөө баах тийм. Тэгээд их гоё хүмүүс ирэх. 3 сар 3-ын нэг үе одоо л одоо амжилт үсэн чи бас олимпик ирэх авцсан даач энэ жил олимп маань хойшчлаа шүү дээ тийм. Түүнээс бол эмхтэй баг маань олимпик ирэх авчлаа. Эрэхтэй баг маань бас юу н авах нэлээ ойрхон болцсон байсан тийм. Тэгсэн шүү тэр бол цаарав. Ер нь бол одоо яг хөө бид нар анх 3 сар 3 гарч явахдаг гоо жоохон юу гэдэг нэг хүмүүс сайн мэддгүүч гэдэг юм уу тийм. Үтэмсөрхгүй талтай ер нь байсан шүү дээ тийм. Одоо л яг угаасаа ингээд тоглолт 3 сар тоглож байгаа тамирчид маань өөрсдөө нэг ганагтл цааруулж байна. Тэгээ ер нь бол одоо бас хүмүүс олимпик төртөл одоо бүртгэдлээ тийм. Анх олимпик төртөл бид нар нэг таадагч юу юу тийм гэж юу гэдэг юм тийм. Тэгээл тийм л байсан шүү дээ. Одоо л яг бас нөгөө тамирчны нэг бодлоо юм ботгоч өрөвдөд идэм бай. Би бол амар их тэмцээнд дараалж явж байгаа хөөхгүй амар ядралт авна шүү дээ бид нар чинь аруулаа тэгэл 5-5 хоглоход л энэ чонд яаж ядарчлаа тэгээд би бас энэ дөрүүлэх нэ тэгээд ингээд солилцоо байхгүй тэгээд 3-3 өөрөө тэр их контакт тэгээд бас маш их ядардаг байх тэгээд бас энэ тал дээр нь айгүй их арга хэмжээ авдаг болсон байлээ л тэ тэгээд за тэгээд манай видео кастын маань нэр дуугаа тоглох тэ би бас нэг юм асуумаар байна л та. Тоо хоёрын эсрэг тоглож исэн тамирчтаас хамгийн их trash talk тий? Одоо юу гэдэм бэ? Одоо юу гэж хэлэх юм бэ? Одоо азар тууд гэж ярьдэн шүү дээ. Хүний ингээд бүр шатаан шатаан тий? Шатаан гэж. Trash talk ярьдаг Монгол тамирчи хэн бэ? Өөдөө зараа сууж шүү дээ. Хамгийн ярьдаг үү чинь. Юу нэг би анзаардаг байхгүй юу? Яг түрүүч нэг юм юм. Тэгээ яг ингээд хэлэх байхгүй юм ер нь баянгийн ингээд юм яриад амд бутнаа хажуугаар тоолж баянгийн нөгөө нөгөө өнө туслаад байгаа юм шиг доош нэгээд байгаа юм шиг тийм шил гэдэг байхгүй аюулсан санд байхгүй ер нь гэдэг байхгүй ингээд одоо шил би оноо аваад эхлэхээр дөрөө гарч дээ гэдэг байхгүй уу та одоо би хамгаалаад би ер нь хамгаалж байгаа юм гэдэг тийм чинь бас юм чинь бас бодно шүү дээ тийм за дөрөө ингэж хамгаалж наа ер нь дээр мэдчихэж байгаа юм олон жил
их шок явцсан гэсэн. Нөхөд юм түрүү бид би нэг мэдчихэж байгаа юм чи. За энэ бол ингээд ингэ гэхэд хүн илүү их юм бодоод ирэхэд өөр ямар нэг алдаа гаргаж байгаа байхгүй. Тийм болохоор яг миний хувьд бол би бол дөрөв гэж боддог байхгүй. Би ч ингээд хаяаж нэг бас талбай дээр зугаатай шүү дээ бас. Нийлж бас багийнх нь шатаан бас бич. Гоё шүү дээ тий. Сүүлийн үед нэлээд бас trash talk хийдэг болсон тий. Хүний хэлсэн юм хариулдаг болсон байхгүй. Би бол зүгээр яг үндсэндээ яг trash talk гэдэг чи одоо юу гэдэг хүн лагта trash talk хийдэг байхгүй тий. Чамаас арай дутуу тий. Дутуу гэдэг мэдж байгаа. Тэгс мөртлөө чамаг биеийн болон сэтгэл зүйн дайралтыг чамд хийж тээ зөвчрөг аа чиний ярьж байгаа тэр зөвчрөг үхий боддог зүгээр яг хамтаа одоо Джордан, Коби гэдэг шир үеийн сагсыг үзээд өссөн болохоор үл ярьд тээ би санчар дээр бол хамгаалтан дээр санчрыг хамгаалж чадахгүй гэхдээ би хамгаалтан дээр зүгээр өөрийгөө тээ үзэж байгаа хүмүүс чинь би хамгаална гэхдээ би санчрад хамгаалтнаас илүү өөрөлд чинь чангаар хилэн тээ бүхэн сонсдог хилэн дээр бас жоохон тээ тээ гоё тээ тэг чим бол аюу хэцүү байхгүй тээ яг хоёрыг би одоо юу гэдэг хамгаалдаг тээ юм бол багийн нэг залуу тамирчин ч юм уу тоо хоёр дээр оногдоо бол хамгаалж чадахгүй болонгод яг үнцэндээ үл чинь нөгөө багаас эргээхэд бол тийм юм ярьж тэгээ албаар сонсогдохоор ярьж дээрэс нь бас фенүүдийг те бас байж ээ гэж хэлэх гэж те ярьд би тэгтээ санчид дээр бол аль болох довтлогоон дээр жоохон нөгөө trash talk хийх хичээдэг гэсэн юм уу үгүй те хамгаалтан дээр бол чамаа хамгаалт дээр хэцүү довтлогоон дээр ирээд санчрын жоохон хамгаалтын нэг алдааг ашиглаад өөрөө оноо авах гэдэг те тэгээд юу гэдэг хамгаалаач ээ мамгаалаач ээ гэдэг тэгдэг л байсан. Том юу? Бис нөгөө манайх ч одоо нөгөө сагсд нь өөрөөсөө жоохон цөөхөн гэх юм уу да. Тэгээ цөөхөн болохоор хитрхийн жоохон ойр байдаг байх л та. Тэгээ ойр болохоор нэгнийхэн хэлсэн мэссэн юм дээр бас нэг тэгж яагаад гэдэг л байх гэж би бодоод байгаа. Одоо тэгэхээр одоо ши төрөө ч юм уу санчир байл ингээд тавхална. Аа чи ч одоо юм яадаач гэдэг юм ингээд тэгээ ярилахад бол намуу нэг ингэж энэ даа гэж. А тэрнэс нөгөө одоо гэдэг арай шинэ залуу хүмүүс юм уу? За легонор тамирчд ирээд нэг ингээд юу гэдэг нэг жоох ингээд юм хүн ярихад бол тэрэн дээр бол жоох бас арай залуу хүмүүс ирчихлээ. А би авчихсан ч гэдэг юм уу? Тийм ярихад бол бас хүн нэг жоох за ингэжгээд нэг том бос сүүлийн үед жоох юу гэдэг тийм харааж өөхөөс илүү зүгээр ингээд харж ахт бас яадаг болсон байлээ те. Ой хамгаалаач энэ төр гэл нэг тийм жижигэн юмар амар те. Trash talk гэдэг болцоо. Одоо нэг юу үзэжсэн чинь Dunk-ыг хэлж байгаа байхгүй KG. KG одоо хамгийн их trash talk хийдэг хүн гэж ярьжсэн чинь хамгийн муухай trash talk хийдэг нь Dunk ингээ. Dunk ч юм ярьдг хүн юм шүү дээ те. Юу вэ яагаад вэ гэдгсэн чинь Dunk ингээ хамгаалж явахта ингээд шидэн гутлаа оо сайн шидэлт байлаа гэн үүт нь орохгүй те. Тэгснээ сайн хичээж ийшүү ч гэдэг юм уу те. Ингээд Dunk зүгээр өөрийнхөө химнэлэр жижигэн мэлэх нөгөө хүнд амар хүн тусдаг гэнэ. Нөгөө ярддаг юм чи. Яг тэр шиг том сүүлийн үед ингээ харж байхад нэг жижигэн. Хүй гэж нэг дараад чи. Хүй яли энэ дээр би нэг тэргээ нэг зүгээр хөнгөн те. Бас тийм ярддаг. Надад санагцсан ш сүүлийн үед юм яриад идэх болсон юм шиг. Наад чи ингээ яриад байвал одоо явж байгаа тэгэл төрөл юм байна шүү дээ. Тий хамгийн их нь төрөө ухгүй. Миний бодлоо. Миний төвд байхгүй. Сүүлийн үед муушууд байгаа чи баг trash talk хийлүү хэрэлцдэг шүү дээ. Бас гоё шүү дээ. Яг талбаа дээр тийм үчлэн юм болж хэрэлдэн хараад ирэн тийм бол байх шүү дээ. Тийм талбаа гадна гараад бид энэ тийм өмнөх үе чинь жинхэнэ ярилддаг уу юулаа шүү дээ. Одоо би ч бас тэр ах нарыг үзээс уртж өссөн болохоор бас жоох ярьдаг байсан байж магадгүй. Жинхэнэ одоо юу гэдэг оршихаа ах маах те хүү хаа энэ тэр алийн дүүдэр нэг яа чи гэдэг тэгснэ те шидснэ юу гэж алдах юм тэр гэл те ингээл айгүйхт бас ярьдаг байсан. Тэгэл хуучны ах нар чи ер нь бол тоглоогоос илүү ингээл те чух сэтгэл зүйтэй ингэж хэрцдэг байсан шүү дээ. Одоо мөр тэр 4 5 оны үед 5 6 оны үед бол одоо тэр дайнд ах одоо лидер төс лог ах мог ах өстэй тэр тэр нэг пүүж ах байх бас хацдаг байсан шүү дээ. Тий. Аа за байж байж ингээл юм хүм ярьжсэн нэг гэж шидж мэддэг тийм үү арай дуршлагтай тоглосон залуу тоглогч нар илүү ашигладаг нэг арга юм уу да тий. Би одоо шинэ ингээд ер нь ахмад болохоор тэгдэм шүү. Заахан тэр ахмад руу ороод байгаа юм шүү. Тэгээ би ажиглаад хараад одоо би лиг мэг дээр одоо нэг бимба мимба байсан маа тий. Бимбачаас ингээд нэг жоохон сэвэлцсэн хөх чтэй. Яах гэдэг юм тэгэл тий. Тэгэл бимбаг шидүүлэхгүй шүү. Мэд бимбаг шидүүд болохгүй малахгүй гэдэг юм чи олон шидэх гээд байгаа ч юм уу тий. Тэр үед нэг өөрийг хамгаална гэдэг юм. Тиймэрхүү талаар ярьж байгаа ашиглаж. Манай бимбач хариултдаа болцсон бэлээ. Би бас сая уурхачтай тоглолт тоглолтноор бимбагийн тоглолт ороод эхлэхгүй. Нөгөөдгөө ашиглана шүү дээ би. За алей би бимбаг авъя гэл тий. Бимба нааш гал али уу эн чи бимбагийн шидэлд ороод энэ тэр гэл нөгөө юм ашиглаа л гэсэн чи. Бимба тэр нь бүр бэлдсэн байгаа хөх тий. Шидэд маха гэж өгөхгүй. Нөгөө тэр орчиж байгаа хөх. Бас хүндэлтэй гаштай манай бимбаш тий. Маха нөгөө тэр оронгот би бас
Йок гэж юу илээ гэж сонирн болж байгаа юм шиг. Тэнгүүд нэг хүмүүс чинь яг тэр юм ингээд сонсож байгаа л фэнүүд чинь тэр юм гэж ойлгоо тий. Тэнгүүд би чи өөрөө бас шокнд орох маягтай ингээд солилцоо руу гараад мааха гэдэг шиг яг саний мааха гэсэн чинь нэг юм санаанд орсон зүгээр дээр үн. Гэтэ манай энэ дээр үн сагстэй ла. Би хараагүй шүү зүгээр. Манай энэ сүлдээх одоо энэ туурхцсан юу гэдэг туурхцсан сүлдээх байгаа юм. Тэгэд яг нөгөөт нь одоо тамраа гэдэг энэ хоёр үн яриа л юм байна. Гэтэ би тэгэд хин ярьсан мэдгүй одоо хин тухай хин ярьж илээ. Хин ярьсан санддаг байна. Тэгээд ийм зүйл яриад яг тэр процесс нь ингэсэн гэдэг нөгөө сүлдээх цаах ингээл нөгөө лигтэй тоглож байгаа л 3-аас шиг ингээл хідэл хийгээл матч хийгээл хүмүүсээ одоо шидэдсэн гинэ. Тэгэл хийгээл тэгсэн чинь яг нэг нэлээд хийж байгаа дахиад нэг бөмбөг аваад шидэх чинь дуртал нөгөө тамираа хамгаалт арахгүй. Тэгсэн чинь шидэхтэй мата. Яг л тийм матагаа шидсэгээ тэр бүр боо ирээд тэр юм байна. Манай спорт ч хичнээн одоо талбай дээр оролцож идэлцэж байгаа юм шиг тоглолт өртлөө бас би зүгээр спортоос авсан нэг зүг юм бол хүмүүж ил гэж бассан байдаг те дээд үе яаж хөндлөдгөө те тэгээ доод үегээ одоо энийг бол одоо юу гэдэг одоо ингээд айгуулсан ухаарад дараагийн дүүн нэртэй бас үлгэрлээ те зүг ингээд үлгэрж дуурайл үзүүлээд бас хүмүүж ил гэдэг юм байдаг ах цахаа мэдэх хэрэгтэй юу гэдэл бэлтгэлдээ орж ирэхэд бүгдээрээ бас мэдлэх хэрэгтэй те тэгэж хүн л юм чин те Элинэ болгоныг ингээл заах гал хичээж ил яваа штэ. Хоёрс ялгаагүй те. Одоо багийн хавьла Ахмад тамирчин болцсон те. Тэ Ахмад гэх нь бас хэлж болохгүй ма. Яг гоё хийд те. Туршлагатай гэвэл те. Туршлагатай гэвэл болж байгаа. Ахмад туршлагатай гэж яхаа юм. За ингээд манай өнөөдрийн видео каст юм нэгдүгээр хэсэг те. Ингээд үгээр өндөрлж дээ. Ямар ч урилгыг авч ирсэн та хоёртаа маш их баярлалаа. Ойр та хоёртойгоо уулз цаагүй. Тэгээд ямар ч гэсэн сагсан бүх сонирхш бүх хүмүүс бас энэхүү видео кастыг бас үзэх байх. Тэгээд айгүй гоё халуун дотн яриа өрнөөс бас та хоёртой маш их баярлалаа. Нэвтрүүлэг гэдэг бол нөгөө юу яг нэвтрүүлэг дээр арай ажилтай амар. Миний нөгөө бүх юм ярьчихсан. Цаг ойлшоогоо юм ярмаар л байгаа. Цаг байв л. Тий, цаг байв л. За ингээд үгээр өндөрлөө. Баяр та. За. За бай. За бай. Амжилт. За.